нь бол бас энэ сайхан үлцэт нуурыг түшиглээд энэ сайхан соёлын газар бий болгож болох юм байна да. Тий. Ер нь бол цаашдаа тэгээсэл гэж хүсдэг. Тэгж хүссний хүчинд бол одоо малчтынхаа бүлгийг одоо зохион байгуулалтанд оруулаад эзэнтэй болгоод ингэж зохион байгуулж байсан. Тэгээ одоо ингэ залгуулаад цааш нэгээд аваад явах л одоо хэрэгтэй байдаг. Тий. За тэгээд энэ одоо энэ аршааны ягра хүчин чадлыг гэж ярих юм бол би нэг удаа 5 дахь өдөр ирж ороход оройд чад ажилтай байж байгаа. Орой шөнө ирээд нэг ороод нэг яслаад гарсан байхгүй. Тий. Тэгсэн чинь ясалцсан юм чинь маргааш нь яадгийн гэж бодоод өдөр нь унтдаггүй байхгүй. Энэ аршаанд ороод унтаж болохгүй хөөрөлттэй дээшгээ өвчин хөөрдөг. Тийм учраас ерөөсөө унтаж болохгүй өдөр. Тэгэхээр зэрэг маргааш нь би өөрөө чинь би ч одоо нутгийн хүн шүү дээ. Өчнөө л ээж аваасаа өчнөө л нутгийнхаа анхан дүүсээ сонссон байгаа хүн шүү дээ. Тэг чинь нэх орсон юм биш ёсолсон юм чинь туулж орчхол духандаа хөргчээл амандаа амсчаал гараад ирсэн хүн. Тэгэл ирээл маргаашн дээр айлда унтаж өгөө. Ороог өмчин гэж үзэж байгаа. Тэгээ оройхон орно. Тэгсэн чинь 2 нүд часвала. Пенсэс юм босдгийг. Та бүр алдаа гаргачлаа штэ аршаанд орж яагаад унтцсан юм бэ гэдг нь би нэг ороогүй мөө өчигдөр зүгээр л ясалж байгаа ингээд гитсэн гэсэн. Ерөөсөө тийм л хүчин чаддаг хүчтэй мундаг аршаа. Мундаг юм тий. За тэгээд аршаанд орсны дараа гам их хэрэгтэй. Ороод бол одоо аршаанд ороод ингээ хар шавартаа суучаад гараад босоод ирэхдээ бол энэ нууранд нь маш сайн угаах хэрэгтэй. Ерөөсөө 20-30 минут угаа гэж манай ахмадууд орлууд зөвлөдөг. Энэ тэр тусмаа бол илүү сайн. Манай нутгийн нэг манай ээж нэртэй нэг мэжидгээ том байдаг гэсэн. Тэр 56 жил орсон гэж байна. Тасралтгүй. Дунд нь 53 дахь жил дээрээ 90 жил орлоодоо болдог гэсэн. Тэр жил нь би нөвцсөн гэж өөрөө надад захиж байсан. Тэгээд хүүхээ энэ аршаан их сайн шүү чи жил болгон орж байгаарэ. Ороод гарахтаа чи шавартаа орохоосоо гадна 30-аад минут одоо уснаасаа их сайн угааж байгаарэ. Тэр юус хамгийн их сайн гэдгийг шүү. Надад юм мэдэх хүн хэлсэн шүү гэж захиж хэлж байсан. За тэгээд тэрний дараагаар гам барих гэдэг нэг чухал ажил байна. Гам барина гэдэг маань болохоор зэрэг бас орой хар чигэнд явахгүй, өдөр наран таалахгүй. Тэгээд тиймэрхүү барина. Тэрийгэ барихгүй байх юм бол алдаа гаргадаг юм байна. Энэ жил би бас 6 хоног орчоод соёлтой хийгээгүй ажил явах амжихгүй тэгээ явчаад байж исэн чинь нэг баяр наадам болоод оройхон хар чиг тусахгүй юу? Тэр үед нөө шалдан гүйж усан чинь тэрчгээрээ нэг гэрэлгийг асааж өгөх гээд тэргээр хөөцөлж явж байтал яалтчгүй би ингээл дартаа галж өчтдээ. Цар байгаад. Тэр маргаашаас нь халуураал ерөөсөө яг халуурч байгаа юм шиг болоод 2-3 хонлоо. Тэгээд нэг найздаа хэлсэн чинь чи юу яа нөгөө өмсөж орж исэн төрсийхэ норгоод өмсөө. Тэргээрээ юугаан тайлдгийг штэ. Алтаагаан гэж. За тгийгээ тэр оройн амжсан маргааш нөгөө найз маань чи яас нөгөөдгөө тэгвэл гэж байна. Үгүй ээ амжаагүй байна. Яас өвчтэй чи одоо би өвдөөд л байна гэл ингээл чигтэйхэн би өвддөг. Өвдөд. Тэгээ нэг орой гэртээ гал их бас сэрүүхэн байгаад байсан юм а. Гэртээ галалж байгаа л нөгөө бандгаа аваацсан аршааныхаа усаар норгож жагаад өмсөөд тэгээ гадуур нь унтлахын хувцас өмсчөнгөтэй хөнжилд ороо хөвтчихгүй юу. Ерөөсөө л 3-4 минут болоод энэ аршаанд орж байгаа юм шиг хөл дүүгээд л халуу дүүгээл өвчтэй. Яг биеэр их сонин тийм юм блий. Тэгээ хүмүүс тэгж ярьж байгаа хөө бандгаасаа хадгалж байгаарэ гам алдах үед хэрэг болдго юм аа. Би өөрөө хүмүүст их сайн загтдаг. Тэгсэн өөрөө гам алдаад өөрөө ингээ явдаг. Тэгээ гам алдчихаар чин дараа нь ерөөс янз бүрийн өвчний тийм онш монш тогтоогддггүй гэдэг. Энд л ирж яана. Бөмбөгөнд л чичрээд халууд оргоод хүн ирээд л эндээ ороод гарахад л зүгээр болдог. Тийм эрдэмтэй, тийм сайхан баялаг сайхан хангай байна да манай хангай. За энэ сайхан завшааны тохиолдуулаад 21 аймаг 300 гаруй сумд сууж байгаа. Одоо мэржил нэгт нөхдүүд болон ангийн нөхдүүд шавь нартаа би ч одоо 2 жил багш хийсэн хүн байгаа. Олон сайхан шавь нартаа 408 зохистойгоо бүх хүмүүс таньдаг хүмүүстэй орон нутгийнхаа нийт ард түмэндээ зориулаад эрүүл энх сайн сайхан бүхнийг өсөө өрөөё. За их хүнд үзэгчтэй монголчуудаа Монгол их орныг нь танилцуулах зорилготой Монголын хамгийн хүзэгчтэй сумдаа сайхан амьдрал нэвтрүүлгээ Төв аймгийн Баян цагаан сумаас бэлтгэн хүргэж байгаа. Баян цагаан сумынхаа ерөнхий боловсролын сургуулийн үйл ажиллагаатай танилцахаар хүрэлцэн ирсэн байна. Тус сургуулийн захирал Үлзий баярхтай уулзж байна. Танд өдрийн мэнд хүргэе. Танаа сайхан сургууль хэдэн онд байгуулагдсан одоо хэрхэн яаж үйл ажиллагаа явуулж байгаа талаар танилцуулна уу? За танд энэ өдрийн мэндийг хүргье.
За манай сургууль 1940 онд байгуулагдсан 80 жилийн одоо түүхтэй сургууль болж байна. За манай сургууль нэг 150 хүүхэдтэй 16-7 багштайгаар үйл ажиллагаагаа явуулдаг. За хөдөөний нэг одоо 9 жилийн сургууль юм аа. За манай тус сургуулийг одоо төгсөж гарсан алдартнууд гэвэл сэтгүүлч Намсалмаа, Юнтэн дорж, Хөдмөрийн Баатар Даваахүү, Актимч, Чулуун гэсэн одоо юм алдартангууд одоо төрөн гарсан юм түүхтэй сургууль байна. Энэ сургууль маань 1987 онд байгуулагдсан. Түүнээс хойш одоо энэ байранд одоо хичээлээ явуул, сургууль хүмүүжлийн ажлыг бол явуулж байна. За манай сургууль гэвэл одоо сүүлийн үед сургуулийнхаа одоо материалын баазыг хөгжүүлэх зорилгоор өнөө жил бол одоо дотор байрныхаа дээврийг янзлж тогтчлаа. Сургуульдаа одоо бас нойлын асуудлыг одоо шийдвэрлсэн юм сайхан ажлуудыг бол одоо хийж гүйцэтгэж байна. Тэгээд энэ сургууль нь бол одоо багшлах боловсон хүчнээр бол 100% хангагдсан. За орон нутгийн одоо боловсон хүчнгээр одоо багш нарын 70-80% нь бол өөрийн одоо орон нутгийн багш нараа хангагдсан ийм одоо сургууль байгаа. За тэгээ манай сургууль нь бол яг ерөнхийдөө цөөхөн хөвгтэй боловч Улс аймгийн олимпиад уралдаан тэмцээнд бол одоо багш нар маань нэлээд одоо сайн хамрагдаж одоо сүүлийн үед бол сурагчдын одоо гаргасан амжилт бол нэлээд одоо олон зүйл дээр ажиглагдж байна. Нодлон одоо өнгөрсөн аврын мэрэгжлийн хичээлийн олимпиадад хим биологийн хичээлээр 9 ангийн сурагч булгын одоо Цэмэг од гэж одоо алтан медаль хүртсэн бас сайхан амжилт гаргалаа. За манайх одоо олон улсын хэмжээний гингэрийн олон улсын олимпиадад одоо сүүлийн 3 жил тасралтгүй одоо алтан мөнгө хөрөл медалуудыг одоо тогтмол авч байгаа. Мөн одоо дипломоор одоо 20 төвхжээлэх шагнагч юм сайхан амжилтуудыг бол гаргаж байгаа. За энэ жил одоо 2019-с 20 оны хичээлийн жилд бол манай сургууль бас нэг сайхан одоо амжилтыг гаргалаа. Улсын хэмжээний чанарын үнэлгээний 9-р ангидын шалгалтаа 4 хичээлийн нийлбэр дүнгээр 40.5% шалгагдаж, улсын дунджаас 3.4% пунктээр одоо илүү шалгагдсан одоо шалгагдаж аймгийн хэмжээнд бол одоо 3 дугаар ийм сайхан амжилтуудыг бол гаргаж ирлээ. Тэгээд манай сургуулийн одоо түүхэн 80 жилийн аа бол одоо 2020 оны 8-р сард болно. Ингээд нийт одоо төгссөн одоо төгсөгчдөө бол тухайн сургуулийнхаа одоо 80 жилийн хугацаанд хамтдаа ажиллацгааж, хамтдаа одоо бүтээн байгуулалт хийж сайхан одоо оролцохыг одоо энэ телевизийн одоо энэ нэвтрүүлгээр дамжуулж одоо та зөвхөндөө нөхцөлтэй уламжлалъя. Танаа сургуулийн одоо сургалтын чанар их сайн байна гэдэг нь шүү дээ. Магадгүй одоо төгс өөрийн газрын сургуульч ачаал ихтэй байдаг шүү дээ. Анги дүүргэл тэгэл одоо бараг 50-60 хүүхэд ч байдаг юм уу. За нөгөө багш маань одоо хүүхэд тус бүртээ тулж ажиллах боломж бас хомос байдаг юм уу. Танаа сургуулийн хувьд бас анги дүүргэлт ямар байна? Магадгүй одоо бас нэг аслагдсан хол сум гэдэг утгаараа тийм ээ хүүхдийн тоо харьцангуй бага байж магадгүй юм. Тэр нь бас нэг тал дээр давуу тал болж иж магадгүй юм тийм багш хүүхд тус бүртээ тулж ажилладаг учраас бас хүүхдийн сурлагын чанар бас илүү байдаг байж магадгүй надад санагдаад байгаа юм л та. За манай сургууль бол ерөнхийдөө анги дүүргэлт нэг 15 орчим л байгаа дунджаар. За тэгээд энэ одоо бас нэг цөөхөн хүүхдтэй байхын онцлог нь бол тэрэ багш бүр одоо нэг мэрэгжлийн нэгдүгээр бол багш нар бол яг нарийн мэрэгжлийн багш нар байна. Хоёрдугаар нь одоо багш бүр одоо нэг хүүхдтэй бол одоо хүүхд болгонд хичээлийн 45 минутанд бол одоо тулж ажилдаг хүүхд болгондоо хурц ажилдаг талаараа бол одоо сурлагын чанар бол сүүлийн одоо 3 жил болж агсан нь бол одоо үр дүн бас харагдаж байна гэж бодож байна. Энэ Төв аймгийн Баян цагаан сум бас юугаар онцлог сум бэ? Та бас энэ сум орнуудтай олон жил бас сайхан ажиллаж амьдэрсэн баха. Энэ сумынхаа тухай сайхан бас өөрийнхөө үгээр танилцуулаач тийм ээ. За би бол одоо Баян цагаан сумдаа бол өсөж таринсан юм одоо нутгийн одоо унган боловсон хүчний нэг байгаа. Тэгээ өөрийнхөө төрлөх сумыг бол одоо бас Монгол улстай алдартай юм сайхан сумаа гэж боддгоо. Тэгээд манай нутгийн зан олдон бол одоо ажилсаг
хөдөлмөрч юм хард юм уу. Тэгээд манайх сум бол одоо улсад бол одоо мөр хурдтай мөн одоо илүү noloмтой хонтой одоо бас тийм ариун сүргээр одоо алдахтай юм сайхалт нутагдаа гэж би бодож байдаг та. За баярлалаа. Танд бас энэ завшааныг ашиглан сайхан мэдлэгээ дэвшүүлэх эрхийг олгоё. За энэ одоо мэддэг энэ завшаа олдсон дээр одоо нийт нутгийнхаа ард иргэдэд сумдаа одоо сайхан сурч хөдөлмөрлөд амьдрахыг сайхан одоо ерөөлийг өргөн дэвшүүлье. Зарим үд үзэгчтэй монголчуудаа Монгол эх орныг нь танилцуулах зорилготой Монголын хамгийн үзэгчтэй сумдаа сайхан амьдрын нэвтрүүлгээ Төв аймгийн Баян цагаан сумаас бэлтгэл хүргэж байгаа. Баян цагаан сумынхаа эрүүл мэндийн төвийн үйл ажиллагаатай танилцахаар хүрэлцэн ирсэн байна. Тус эрүүл мэндийн төвийн эрхлэгч Долор Сүрэнтэй уулзж байна. Танд өдрийн мэнд хүргэе. Танай эмнэлэг хэдэн онд байгуулагдсан? Одоо хэрхэн яаж үйл ажиллагаа явуулж байгаа талаар танилцуулна уу? За, энэ өдрийн мэндийг хүргье. За, манай Төв аймгийн Баян цагаан сумын эрүүл мэндийн төв нь одоогоор 22 орон тоотойгоор үйл ажиллагаа явуулж байгаа. За, тэгээ сумынхаа нийт 2000 гаруй хөдөөгийн болон сумынхаа төв дээр амьдардаг нийт 2000 гаруй иргэдтэй анхан шатны эрүүл мэндийн тусламж үйлчилгээг үзүүлж ажилладаг. За, тэгээд манай сум ерөнхийдөө их тал хээр хөдөөгийн аслагдсан их байгальтай. Тэгээд гоён болон сумынхаа нийт иргэн тойрон бол 70 гаруй километрийн радиустай алсын дуудлагаар анхан шатны тусламжийг үзүүлж ажиллаж байна. За, манай эмнэлэг бол анх 1932 онд бол эмнэлгийн анхны эмнэлгийн суурь бол тавигдаж байсан. Одоо бидний ажиллаж байгаа эмнэлэг бол 1989 онд ашиглалтанд орсон. За, тэгээ 89 оноос хойш тасралтгүйгээр доктортой үйл ажиллагаа явуулаад магадлал итгэмжлэгдсэн анхан шатны байгууллага юм аа. За, эмнэлгийн мэн одоо байрны ашиглалт ямар байдаг вэ? Засвар үүсдэг хэр хийж байна? Тоног төхөөрөмжийн хангалт бас ямар хувь байдаг талаар. За, манай эмнэлэг бол ерөнхийдөө бол 89 онд анх байгуулагдсанаас хойш бол яг хөө тодорхой хэмжээгээр урсгал засваруудыг бол хийж байгаа. 90 жил тодорхой хэмжээгээр хийгээд бас одоо байрны ашиглалт бол ер нь зориултын эмнэлгийн барилгатай. Ер нь бол дажгүй хөрөлцөө хангамж өрөө тасалгаанаас ахуулаад хангалттай сайн байгаа. За, тоног төхөөрөмжийн хувьд бол ерөн сүүлийн үед манай эрүүл мэндийн салбарыг одоо сумын ард иргэд удирдлагууд болон аймаг орон нутгийн удирдлагууд одоо эрүүл мэндийн яам гэдэг шатлалаасаа дэмжиж үйл ажиллагааг их явуулж байгаа. Анхан шатны тусламж үйлчилгээ явуулахад нэн шаардлагатай тоног төхөөрөмжүүдийг шат дараалтайгаар нийлүүлснээр одоо сумын эрүүл мэндийн төвд анхан шатны тусламж үйлчилгээ үзүүлэхэд дутагдах гачигдах юм. Ер нь бол харьцангуй ховор ер нь бол сайжирч байгаа. За, мобайл технологийн төхөөрөмжийг бол манай 2018 оноос эхлээд сумын Төв аймгийн 27 сум ерөнхийдөө нэвтрүүлж эхэлсэн. За, тэгээ 18 оноос хойш мэрэгчтэнгүүдээ бэлтгээ тоног төхөөрөмжөө сургалт семинар томрогдаад тэгээд одоо бол доктортой ерөнхийдөө 7 нэр төрлийн багжаар сумдаа бол анхан шатны тусламж үйлчилгээг эхо зүрхний бичлэг гэх мэтчлэн нарийн мэргэжлийн шинжилгээг бол заавал төв орон нутг руу иргэдээ явуулахгүйгээр шинжилгээгээ хийж чадж байгаа. Зөөвлж авч явахд хялбар тий. Ялангуяа хөдөө алсын дуудлагаар явахдаа иргэдтэй зөөврлөөд аваа явцдаг. Анхан шатны оншоо эхлээд тавьчдаг. Шаардлагатай бол илгээдэг, шаардлагагүй бол сумдаа эмчлэх боломжтой болсон. За, танаа одоо Төв аймгийн Баян цагаан сум бол бас өөрийн сонслогтой сум байна шүү дээ. Тал хээр, говь ингээд хамарсан. Ард иргэдийн дунд цонхлох ямар өвчлөл байна? Цаг уур хэрглэж байгаа ундны оснаас шалтгаалаад бас сумдуудад харилцаа адилгүй байдаг баг л та. Танаа сумын хувьд цонхлох өвчлөл ямар өвчлөл байна? Үүнийг одоо бууруулах тал дээр танаа эрүүл мэндийн төвийн хамт олон бас хэрхэн яаж ажиллаж байна? За, манай сумын хувьд бол ерөнхийдөө их аслагдмал байдаг ч гэсэн яг нь ерөнхийдөө нийт ард иргэдийн маань дунд зонхлон тохиолдож байгаа өвчлөл бол зүрх судас болон цусны эргэлтийн тогтолцооны өвчлөл байдаг. За, хоёрдугаарт амьсгалын замын өвчлөл байдаг. Амьсгалын замын өвчлөлд ихэвчлэн хүүхдүүд өртдөг. Тэгээд өвөлхүүдний улирлаар бол амьсгалын замын өвчлөлийг бол ерөнхийдөө сумынхаа манай сум нийтдээ яг суманд оршин суудаг 250 гаруй хүүхэд байдаг. Хүүхдүүдээ бол ерөнхийдөө бид нар эрүүл мэндийн төвдөө хэвтэ эмчлүүлээд асаргаа сувилгаа хийгээд ерөнхийдөө эмчилдэг. За, тэгээд
одоо ерөнхийдөө яг хүн амын дууд ихэвчлэн зохиолж байгаа сүүлийн үед бол одоо нэг артерийн даралт гэж нэг маш их яригадаад байгаа өвчин байгаа. За тэгээ сүүлийн үед эрүүл мэндийн яамнаас болон манай аймгийн барьж байгаа бодлого чиглэлүүд бол ерөнхийдөө төрөөс барьж байгаа эрүүл мэндийн талаарх бодлого чиглэл бол ерөнхийдөө урьдчилан сэргийлэх үйлчлэгийг олгоо амынханд бол маш ихээр идэвхтэй хийж байгаа. Сүүлийн үед Элэг бүтэн Монгол хөтөлбөртэй холбоотойгоор сумынхаа нийт 2000 гаруй иргэдийг бол Элэг бүтэн Монгол хөтөлбөрийн хүрээнд дэлгэний БЦ вирус илрүүлэх шинжилгээнд бол ерөнхийдөө бараг 100% хамруулж чадаад байгаа. Урьдчилан сэргийлэх үйлчлэгийг жилдээ 2-3 удаа хөдөөгийнхөө ард иргэд малчтаараа тойроод урьдчилан сэргийлэх үйлчлэгээ одоо үзлэгтэй иргэдээ хамруулад явцдаг байгаа. Сүүлийн үед бол ерөнхийдөө хүмүүсээ бол сайн хамруулж болж чадж байгаа. Жишээлх юм бол танаас сум дээр одоо илгэний эрт илрүүлэлт одоо явагдлаа шүү дээ. Тэгэхээр хэдэн хувьтай өвчлөл гарч ирж байна? Энэ бас юунаас улбаатай байх шиг байна. За илгэний өвчлөлийн хувьд бол ерөнхийдөө сүүлийн жилүүдэд илгэний өвчлөл маш их нэмэгдэж байгаа. За манайх 3 жил дараалаад 3 үе шаттай илгэний вирус илрүүлэх шинжилгээ хийгдсэн. Эхлээд 40-оос 65, тэгээд 15-аас 49 гээд насны ангиллаараа жил дараалал хүмүүсээ онцлог шинжилгээнд хамруулдаг. Энэ 19 онд бол үлдсэн одоо энэ насны бүлэгт хамаарагдаж чадаагүй хүмүүсээ бол орхигдсон хүмүүс тий орхигдсон бүх хүмүүсээ бол БЦ вирусын илрүүлэх шинжилгээнд хамруулад явж байгаа. Ер нь хэд орчим хувьтай харагдаж байна дунджаар тий. Одоогоор бол яг хөө илгэний БЦ вирус сумынхаа нийт хүн амын бол ерөнхийдөө 70% бол хамруулчаад байгаа. Бүрэн. Яг өвчлөлийн хувьд өвчлөлийн хувьд бол харагдаж байна. Өвчлөлийн хувьд бол манайх бол харьцангуй гайгүй нэг нийт одоо хамруулсан иргэдийнхаа нэг 20% орчим нь бол өвчлөлтэй. Тэгээд өвчлөлөө яг өвчлөлийнхаа анхан шатнд эст оншилсан тохиолдолд бол эмчилгээнд хамруулсан хувь нь бол ерөнхийдөө 50% шахуу эмчилгээнд хамрагдсан байгаа. Энэ артерийн даралт бол Монгол улсад бас их өргөн байна. Энэ артерийн даралт маань одоо яг юунаас болж одоо хүмүүсийн даралт ихсдэг. Даралтыг хэрхэн яаж бууруулар цохилтой байдгийг тийм ээ. Ер нь өршин сэргийлэх тал дээр бас та эмч хүний манай нэвтрүүлгийг үзэж байгаа хүмүүс зөвлөгөө өгөөч тийм ээ. За иймэрхүү нөхцөл байдалд ингэж одоо даралтаа буулгаж явах хэрэгтэй, ийм тариа хэрэглэх хэрэгтэй ч гэдэг юм уу тийм. За яг артерийн даралт гэдэг өвчин ба сүүлийн үед бол маш их залуужж байгаа. Одоо 20 гаруй настай залуучууд энэ төр бол артерийн даралт маш их ихтэж байгаа. Шалтгаан юу гэдэг юм бол шалтгаан юутай холбоотой байдсан бол гэхээр одоо бидний хэрглэж байгаа хоол хүнс, тэгэл ажлын ачаалал, стресс бухимдал одоо энэ сүүлийн нийгмийн байдлаас хамаардаг юм уу? Стресс бухимдлаас болоод ерөнхийдөө айгүйх артерийн даралт залуужж байгаа. Тэгээд иргэд маань өөрсдөө одоо эрүүл мэндийнхаа боловсролын тал дээр бас өөрсдийгөө айгүй их одоо чирэгжүүлж хөдөлгөөн дасгал хийж стресс бухимдлаас тайлж тийм зөв эрүүл аргаар одоо өөрсдийгөө эрүүлжүүлэх хэрэгтэй. Тэгээ сүүлийн үед хоол хүнсээс шалтгаалсан тархалалт, дархитал, тамигдалт гэсэн нийгмийн өвчлөлүүдээс болоод ерөнхийдөө ихтэж байгаа болов уу гэж бодож байгаа. За тэгээд энэний тулд одоо яг тийм юм гэхээсээ илүүгээр одоо урьдчилан сэргийлэх үзлэгт ороод эрт онцлоод эрт илрүүлээд одоо ямар шалтгаанаас болоод артерийн даралт ихсээд байгаагаа онцлох юм бол эргээ тэрийгээ заавал эм тариа эргэлгүйгээр одоо янз бүрийн өөр аргаар бол артерийн даралт гэдэг өвчнөөс бол салах боломжтой гэж үзэж байгаа. За манай нэвтрүүлгийн ураа зорилго бол сумдаа сайхан амьдрийгээд уриалаад байгаа. За сүүлийн одоо нийгэм солигсноос хойш одоо баг 30 жилийн хугацаанд бол одоо их хот руу одоо тийм ээ нийслэл хот руугаа их нүүдэл явлаа. Залуучууд маань ажлын байр хайж одоо суурин газар бараадлаа. Үүнээсээ улбаатайгаар одоо төв суурин газар бол одоо ачаалаад байха болцсон тийм. Эсрэгээр бүр гажууд л үүссэн. Тэнд амьсгалгаагаар алга агаар тоосонцор тийм ээ зуны цаг ч гэсэн одоо нөгөө бохирдолтой хөрш шорооны тоосонцор дэгдэж байна. Ерөөсөө эрүүл одоо тийм ээ стрессгүй одоо амгалан тавиан амьдрах нөхцөл болцсон хотод бол хомигдчихлаа шүү дээ. Тэгээд яагаад энэ залуучууд маань ер нь монголчууд маань өөрийнхөө төрж өссөн нутаг аав ээж өвөг дээдсэх нутаг орныг сайхан хөгжүүлж тэнд ажлын байрыг бий болгож сайхан амьдарч болохгүй гэж тийм ээ. Энэ утгаараа ингээд нэвтрүүлэг маань ингээд Монгол орныхаа бүх сумыг харуулж
тэнд одоо амьдрах ямар нөхцөл болцоо байна вэ гэдгийг эрэл хайгуул хийж ингэж явж байгаамаа. Тэгээ та бас залуу боловсон хүчний хувьд энэ сайхан сум орон нутгтаа бас эрүүл мэндийн байгууллагад одоо удирдан чиглүүлээд ингээд бас тийм ээ ээжийнхээ одоо үйл хэргийг үргэлжлүүлээд нутаг орондоо ингээд ажиллаж амьдарч байгаа нэг таатай бай. Залууны хувьд бас өөрийнхөө хүсэл бодлоос хуваалцсан ш тийм ээ. Явал одоо хүмүүс сумдаа сайхан амьдрах вэ? Ямар одоо хүсэл зорилготой, ямар санаачлагтай, ямар итгэвчтэй байх юм бол сумдаа сайхан амьдрах нөхцөл болцоо бүрдэх болоо. Ер нь бол би бол одоо сургууль төгсөж ирснээсээ хойш сумдаа амьдрий гэсэн зорилготой ирсэн. За ер нь хотод ч бай, хөдөөч бай, яг хувь хүн, тухай хүн өөрөө яг хичээгээд юу яах юм бол хаан сайхан амьдарч болдог. За одоо Улаанбаатар хотод амьдарсан, сумдаа амьдарсан хоёр яг ялгаа байхгүй. Би бол сумдаа амьдрахыг илүү сайхан гэж үзэж байгаа. За яагаад гэвэл нэгдүгээрт одоо хөдөө орон нутагт сайхан хөдөө хээр сумдаа амьдрах бол нэгдүгээрт одоо юм хөгжиж байгаа, нийгэм сайхан хөгжиж байгаа үед бол тоног төхөөрөмж бүх юм нь хангалттай, сурч боловсрох мэдээлэл технологи орчин бүгд бүрдсэн юм үед бол сайхан амьдарч болж байгаа. За тэгээ ерөнхийдөө манай сум бол залуучуудаа ерөнхийдөө сайхан дэмжиж ажиллаж байгаа. Сумынхаа удирдлагуудад бол бас баярлсан талархснаа бас ташрамт илэрхийлье. За тэгээ залуучууд бол ерөнхийдөө өөртөө ажлын байр бол байгаа. Өөртөө ерөнхийдөө сумдаа сайхан амьдрий гэвэл боломж бол бүрэн дүүрэн байгаа гэж боддог би өөрөө л. За баярлалаа. Тэгэхээр хэсэг хугацаанд бас эрүүл мэндийн төвийнхаа тухай одоо өөр хүсэл бодлоос авах хуваалцсан явдал манай нэвтрүүлгийн нэг сайхан хэсэг байгаа. Уулзсан танилцсан хүмүүстээ боломж олгодог. Та энэ завшааныг ашиглан Цэгэр дэлгэцээр 21 аймаг 330 суманд амьдран суугаа. За оюутан ахуй цагийн найз занд найз нөхдөдөө ах トゥ төрөл төрөсдөө нутгийн зоолонд энэ нэвтрүүлэг гарах өдрийн чин сэтгэлийн мэдлэгийг одоо энэ сайхан эрүүл мэндийн төвөөс өөрөх ажлын байран дээрээс хүргээч. За ингээд өнөөдөр энэ нэвтрүүлгийг дайлимдуулаад одоо өөрийнхөө төрж өссөн нутгийнхаа зон олонд болон өөрийнхөө төрсэн ээж одоо ээж аав бүгдэнд нь одоо намайг таньдаг бүх хүмүүст энэ өдрийн мэндийг хүргье. Тэгээд би бас Ачаангаах ухааны дээд сургуулийн хүүхдийн хэмж мэрэгчлэр төгссөн. Одоо сургууль төгсөж ирээд сумдаа сайхан ажиллаж амьдарч байгаа. Тэгээд сургуулийнхаа нийт захирал эрдэмтэн багш ажилчид үе үеийн төгсөгчд ангийн найз хамт олон бүгдэнд нь одоо аз жаргал хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. Бүгдээрээ ингээд сум орон нутагтаа сайхан амьдарцгааж амьдрах боломж бол дүүрэн байна шүү гэж хэлцгээе хэлье.